Амьдрал цаг хэсэг хөдөлгөх болгонд цаг дагадаг, надад ч цаг байдаг. Зүүдэгч цаг байдаг, хоёрч цаг байдаг. Бугуй чимтэггүйтэй цаг байдаг. Хөдөөж амардаггүй гүгээд гүцвж алдаг цаг заадаг. Сумнаас хурдан алсад харван одод хорон мөчийг цаг заадаг. Энэ цагийн дунд асар том ялгаа ил нугдан хүн талд оршдог. Нэгийг зэвэр чигтэр цуучрдаг, мартагдах тэр хонхосор зогсдог. Нэгэн зохилдог, хүчтэй базалдаг, гол тасалдаг, гашуун унагадаг, цаг цогцолдог, сорж тоглон шалгадаг, шинж сонгон ялгадаг. Хоёр цагийн гол дунах анган хатан хавцал ирмэг тогтохыг цаг илэрхийлдэг. Тэр ядраа зогсолгүй, өдөр шөнөдөө ялгалгүй, тэр үргэлж явдаг. Тэгэхдээ эцсийн нүстэй удаан явдаггүй, зай сольдоггүй, цэнгэл маш сайн хамгийн гол нь дуусдаггүй. Байнга ажилладаг, хурдан хөдөлдөг, сэтгэж бодож хүсэл зовлон зүг зүг хурдан хөдөлдөг, хурдан хөдөлдөг. Цаг эзнээ чимээ зүүж чадвал эзэнтэй. Энэ цаг бугуйн цаг чамин эрдэнэ. Цаг ажил хэмжээд ихийг бүтээж хойшлоо үлдээж чадвал амьдралын цаг нандин эрдэнэ. Нар мандаж жаргадаг, нэг хүн хөрсөнд мэндэлдэг, гэр бүлдээ аз жаргал авчирдаг есөн эрдэнэ. Утсан чинээ улаан амнаас үдэ алтан цаг одоо цаг дээр үлдээ цаг ховор эрдэнэ. Тэд яаж эзэмдэх, яаж эзэгнэх, түлээ хаана хэзээ яаж уралдах, хэмжүүрийн чимээ, өөрийн нь хэмжээ, гарц үг хэмжүүрийг эзэмдэх. Ганц отох насандаа эрэг чөлөө гал бороо цас сахиг эргүүлэх, гавал дахийг идэвхжүүлэх, хөндөгдөх хамтагдан, хүлээхгүйгээр дурсагдан, зүүнд хөтлөн битгэрүүлэх, хүндлэгдэн. Нандин эрдэнэ сэтгэл бүгдийг бодог дуулдаг, жаргалтай цаг үе хүүхэд насыг санагдуулдаг, хаяа инээлэгдэг, дурсамж бүгдийг сэргээдэг. Хэн нэгнээс гомдол шөнө үлбэн сунгаас сэтгэлдэн харуул хуруулдаг, зовлонтой цаг үе болгон чүд зуулгуулдаг, нэг зүй татуулдаг, одоо зуруулдаг, дотор халааж ухаан манайж давраадаг, алан бичиг банк санхүү гомдол гарын үсэг зуруулдаг, нүлбэн сууруулдаг, баяр баясгал амжилт бүтээл алдар авчирдаг. Цаг эзнээ чимээ зүүж чадвал эзэнтэй. Энэ цаг бугуйн цаг чамин эрдэнэ. Цаг ажил хэмжээд ихийг бүтээж хойшлоо үлдээж чадвал амьдралын цаг нандин эрдэнэ. Нар мандаж жаргадаг, нэг хүн хөрсөнд мэндэлдэг, гэр бүлдээ аз жаргал авчирдаг есөн эрдэнэ. Утсан чинээ улаан амнаас үдэ алтан цаг одоо цаг дээр үлдээ цаг ховор эрдэнэ.